Ийм сайхан мөчийг та бүхэндээ хуваалцаж байгаадаа бас маш их баяртай байна үзэгчдээ. Олсон да, олсон да. Энэ ара. Энэ айлын бүх юмныхын түлхүүр энд байна. Оч үзэхүү. Өдрөө явж байна. 85. За, сайн байцгаана үзэгчдээ. Манай аялын баг Баян уулын аймгаас гараад Улаан хос сум руу гарч Алтай таван богдын зүг хөдлөлөө. За, замын турш хідэгэр зам муутач үзэсгэлэн тонгон байгаль гол горь хажуугар нь хонь сүрэгтэй андуурам тухтаахан олноороо бэлчих тарвах зурам олон төрлийн шувууд харан байсч энэ сайхан онгон байглаа энэ чигээр нь хадгалах юмсан гэж бодож явлаа. Гэвч Баян уулын аймгийн эдийн засгийн гол салбар нь мал аж ахуй бөгөөд 1.4 сая гаруй малтай. За, малын тоо бэлчээрийн даацаас хэтэрсэн. За, бэлчээр таалхагдсан цөлжих нөхцөл бүрдсэн байна. За, энэ нэлээд тулгымсан асуудал болж байна уу гэж бодож явлаа. За, малчин айл болгон хаваржаа, намаржаа, өвөлжөө гэд нутаг сэлгэн зундаа голоо бараад нь зусч байгаа болохоор аргач үгүй үсттэй. За, замт нэгэн айлын өвөлжөөтө таарад бид машинаасаа бууж саатсан юм аа. За, энэ нутагт мод ховор учраас малчид голдуу малын хашаага чулуугаар барихаас гадна төршөндөө малын өтөг бууцаа аргалаа төлдөг. За, үнэхээр хөдлөмөрч айл байсан шүү энэ. Иргэн тойронд нь түүж хатаагагүй нэг ч өтөг бууц байхгүй. За, бүгдийг нь түүж ялхан хатаас нь үнэхээр өөр ирэхгүй нүдэнд туссан мэлээ. Энэ мөн ажилтай айлаа. Энэ ч амар ажилтай айл байна. Одоо ингээд ийшээ ингээд харахад энэ болохоор энэ жилийн хамаалаа ингээд шууд хуулаад бас ингээд хатаачихсан бай. Энийг хардаж бас гэ. Хуулаад ингээд энэ шахаад хөрцөнгөө. Хөрцөнгөө. Одоо нөө нойтон ингээд хуулаад хатаацсан. А тэнд болохоор хамаалаа тустай байцсан. Тавцсан энэ дэр адууны хамаалаа. Энэ болохоор хөрцөн. Одоо энэ ингээд жоохон хуулаад ингээд хатаачих жоохоо. Тэнгүүтээ тийш хураачна гэсэн. Сайн нэг тэр хураацсан дэр чи. Та хамаалаг болохоор тэр нь тусна. Одоо адууны хамаалаа гэх юм. Яца одоо энэ ч нөгөө төрөний нэг шавраар чи энэ юу яцсан. Хургын байр, хань хургын байр. Хургын байр. Ураг ашигны байр. Тэгээд өмнө төрөнгүүд нь тийш өс.
Энэ болохоор юу байгаа вэ? Бас энэ мала байлгадаг юм. Дээвэртэй юм. Чулуугаар бас юм дээвэртэй байсан шүү дээ. Амар ачльтай байдаг шүү дээ. Тэгээ энд өөрсдийн байдаг одоо энэ шаврын байшин. Алтан байшин байна. Шургаган. Нөгөө түрүүний аа энэ шургаган байшин байна тий. Байшин байна. Тэгээд энэ гараж нь юм юм уу? Махны амбар. Ха? Махны амбар. Оо энэ нөгөө агуулх юм биш тий. Махны амбар эдэж хоолоо хийн. Ингээ хуулаад үзэн. Хөөх. Гэмэр юм алсан да, алсан да. Энэ ара. Энэ айлын бүх юмныхын түлхүүр энд байна. Ач ацгүй. Энэ ара бүх чааж дээс тэр орон бүх юмныхын түлхүүр ээ. Тэр юуных нь склад агуулгад нь бол борцоогон болоо гэх. Thank you.
За үзэгчтэй ингээд Баян Өвлөгийн аймгийнхаа Улаан Хус сумын Хөх хөтөл гэдэг баригт ирсэн байна. За би тэр ингээд ямар ч хэлэгсэн Алтай таван богд руугаа чиглэн явж байна. За тэг ер нь ингээд би ингээд явж хахад ер нь энэ Баян Өвлөгийн аймгийн нуурын гадаач гэсэн очисон энэ нөгөө шаврыг голын одоо энэ бол голын шаврыг ингээд гаргаж ирээд өөртөө ингээд ийм блок ингээд цогсон байна. Тэгээ энэ блокуудаараа одоо ингээд хашаануудаа мэдээж энэ хавьд бол мэдээж юу мод цөөтөө ер нь баг ургадггүй одоо уулууд нь та бүхэн харж байгаа. Тэгээд энэ блокороо ингээд сайхан хашаануудаа бариад за ингээд замд сая явж байхад өвөлжөөнүүдээ бас энэ блок чулуугаар ингээд бариад тэгээд дээвэрлээд ингээд өвөлдө мал нь айгүй тав тухтай үйлчдэг юм байна. За тийм болохоор ер нь одоо зудан дөрттэй ер нь хэд их баг байд юм. За тэгээд ингээд энэ хавьд бол ер нь сарлаг маш ихтэй гэж байна. Тэгээд байгалийн үзэсгэлэн бол угаасаа та бүхэн харж байгаа хүнхээр үзэсгэлэнтэй байгальтай. Тэгээд одоо бол өнөөдөр сонгуулийн 2 хоног дутуу байгаа энэ үед бид нар явж байгаа. Тэгэхэд бол ерөөхдөө өчигдөр цас орсон. Жохон сэрүүтэр байна. За тэгээд ингээд явж байхад бол ер нь айлуудыг харж байхад бол ингээд дандаа битүү ингээд хашаануудаа ингээд энэ юугаар барьцсан байгаа нь өөр өөрхөн нүдэн тусаа тэгээд энийг бас хэлье гэж бодлоо. Тэгээд энэ цогсон блокороо энэ намхан намхан жижиг байшингууд, шаврын байшингууд их барьцсан байгаатай бол би бас зөндөд таарлаа. За одоо яг бидний эсрэг тавьж гэсэн ийм намхан ийм дөрвөлжин дээвэртэй байшингууд барьцсан байна. Тэгээд энэ бол мэдээж ингээд шавраар барьсан байшин бол бас дулаахан байдаг. Ер нь энэ баруун аймгуудын нутгаар бол маш их өвөлдөг хүйтэн зундаа халуун байдаг шүү дээ. Тэгээд ялангуяа энэ Алтай таван богд руугаа бол Аа, үлдээд өрөөс 5 тонн нүүрс төлдөг нэ. Аа, үлдээд өрөөс 5 тонн нүүрс төлдөг юм биш үү, тэ? Хүчин гараас. Хм. Хүчин гараас цөөрөх. За, ийшээгээ ямар өрөө вэ? Ийшээгээ? Ондлогны өрөө. Аа. Хамур ондлогны өрөө, зочны өрөө. Аа. Аа, зэнгэт. Тэр төс. Хм. Энэ хөсөлт юм чи тань жоох биш. 10 цэн зурга бараа. 10 цэн энэ 10 цэн зэрэг. Энэ одоо нөгөө өөртөө нөгөө нэг зүү орсон байна, тэ? Тий. Аа, төсөө юм. Зарнаас юм сэтгэл. Орны жирэ.
хуртал юу юм шүү. Энийг бас өөртөө гэсэн. Одоо энэ тал дээр зүү ороосоо. Тэгэлгүй дэг юм шүү. Тэгэд нөхөр чинь юу хийдэг? Ямар ажил? А? Мичит нэмнэ дээ. Сургуульд гэнэ. А, сургуульд ажиллая. А, за. Зо 100 мянган төгрөг авчдаг юм байна шүү дээ, тий? Тэгээд дөрөв хүртийнхээ мөнгийг аваад амьдрал бас вирусоо ойлгосдаг ана би тэргүй юм. Яин тэр чигээр ардын нам цогсоо тэр чигээр. Ээ, зурсаг айлтгүй ус бис чагсах гайд юуснас бэр юм шиг. Солшин хурц нэмээс чигээр үгүй. Тэгээд нөгөө нэг гадаа антина нэг удаа хөдөлтөж аваад антин ингээд 100 сувг үнгүү үзчихдээ юм шүү дээ. Ямар сувг гинэ? Монгол цаа. Монгол цаа та. За. Хөдөөнийхэнт бол болж штэ тий. Мөнгө төрөж штэ. Монгол цаа бол ер нь маш сайн. Тийм бэ. Бид нар илгээдсэн тавьж байгаа штэ. Оо за. Тийш богонд аясан жирмэл бүр 12-ийн өнөө сар мэл бүр. Тийш чинь нэг сар болгоно. Сар болгоно мөнгө төл. Тийм. Нэг удаа мөнгө төл чадчихсан. Айран айран. Оо за штэ. Мандаг юм аа. Тэгэд одоо ингээд нөхөр нэг ажилла хийгээл тэгэл өөрөө хүүхдүүдэд харуулж идэв шүү дээ. За. Юу вэ? Ахмадтай чинь нэ. Ахмадтай шүү. Аа, авч нь уу? Нимэн. Тэ. Мин кью мин тестэг нь. Нөхрийн нь хадам аав. Аа, хадам аав нь. Аа. Усндаа юм. Хүндэтэй чинь. Хүндэтэй чи. Аян сая, секшн сая явд бит. Таны хэн гэдэг вэ? Нэр нь хэн бэ? Иркиш. Иркиш. Иркиш гэдэг нь сайхан эмэгтэй байна. Сайхан эмэгтэй байна тий. Том хүүхэд чи хэдэн настай? 9-р анги гэсэн. Оо, 9-р анги. Оо, за. Тэгээд 7-р анги. Ер нь юу ч ажил хийж байгаагүй дандаа л гэртэй байсан уу? Дандаа гэрт. Гэртэй. Оо, дөрөв хүүхдээ өсгөж үзсэн. За, мондөг байна шүү дээ. Тэгэл хүүхдүүдээ өсгөл нөхрийнхээ ажил туслал тий. Хидэ ямаа тав танах. Яма хань бол хийдэг. Яг сирмэс бар. Э жимэд эсэхмэс бар. Хоёр өхөртөө 30-аад. Хоёр өхөртөө 30-аад богмалтай. Болж штэ. Энд чичгаамыз бас бүкригээ байланс чичгаамаа юм. Зөйлөө гойда. Зөйлөөс нэг гутгын жирнэ. Постер фотографийн жирт. Аа. Жин магилимитер ма? 20 км газар зусланд гарна гинэ сонголоос хойш. Сонголоос хойш. Сонголоо өгчөөд явах гээд байна. Аа за. Тарт юм шаардсан. Намаа гарч ирэв. За. Я манайхан ч өстө нэр айгүй улс төрийн идэхтэй юм а тий. Болж штэ болж. Улс төрийн дайтамсаа. За. Бүрсгэн байрсан. Ийм бүрсгэн байрсан. Яа хүүхдийн мөнгө 100 мянга болцсон гэж өстө их баяртай байна. Аа за. Оо энэ чи 2 баг байдаг тийм ээ. Оо за. 9-р баг, тийш 11-р баг. Улаан гүсэн нь. Яа, улаан гүсэн. Биз яг чи баг бүзаа мнаа. Танай энэ багийн хүмүүс чи тэгээд ер нь бүгдээрээ л хувийнхаа ажхуу ирэхлээр байж гэнэ. Малаа хариулаа л. Маань сүмний төрсөд гэж. Баргстер солиуны салып, жоох гэсэн суулгаар мөн суулсан. Чи төрсөд гомгоо юм. Сол гоо. Бүгдээс аль бүр стандартта байраар бир чамайгаа. Чаддаг ажиллаа хийгээл. Аа тэгэл амьдрч. Тэг байсан байдгийг нь бариад. За зарим одоо ингэдэг ийм шавар байшингаа барьчихаар энэ чинь нөх их өртөг өндөр биш болчихж байгаа шүү дээ. Өөртөө байшингаа барьчихаар нэг зээл мэл авахгүй тэгэл өөртөө сайн. За. Тэгэд амьдрал чинь сайн сайхан юм хөсөө. Маш их баярлалаа. Гэртээ оруулсанд маш их баярлалаа. Зөвхөн 100 мянга авсан. Нүрс тон 100 мянга гэдэг юм аа. Оо тийм үү. Нүрс. Тэгээ 4 5 тон нүрсэлч. Тийм 60 мянга алам. 100 мянга гэдэг. Тон алам.
Энд ингээд энэ хашаа танаа тэр бас гараш өрцсөн байх тий. Гарашаа бас ингээд юугаар барьчихсан юм шүү дээ. Тэгээ энэ бас танаах уу? Энэ өөр айл уу? Энэ өөр хурш айл. Гараж байна тэр малын хашаа байна тий. Тий, малын хашаатаа тэгээ гараш байшин бүх юм ингээд блокороо барьчихсан байх шүү дээ тий. За за за. За бааш их баярлалаа. Баяртай. Зүгээр зүгээр. За. Рахмат. Рахмат.
Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Мянган хот кофе шоп. За ингээ үзэгчтэй нөгөө таван богд руугаа явах замдаа нэг замын зүгээр энэ айлд хоноод явж байна. Энэ айл их огрын ихэнд зуншиж байгаа юм байна. Одоо нутгална гэж хэлэн тэ. За тэгээд энэ айлын тухай нэг жоохон зураг аваад бид хэд өглөөрт очиос сарлаг сахыг хараад тэгээд явж байна. За энэ айл ерөнхийдөө 5 хүүхэдтэй гэж надад хэлсэн тэ. 5 хүүхэдтэй. Аха. 5 хүүхэдтэй тэгээд 2 хүүхэд нь оюутан. Тэгээд өөрөө одоо 3 хүүхэд нь энэ цаг амьдраад мал аж ахуйтай туслаад байж гэдэг юм байна. За тэгээд одоо бол ерөнхийдөө энэ зун цагт нааша гарч ирээд юу яд юм бэ штэ бас жуулцэд үйлчлэх ажил үйлчлэгээ үзүүлдэг юм байна тэ. Тэмээ тэ. Тэмээ тэ адуутаа. Тэмээ адуугаараа одоо энэ 5 богд руу зүүлчин. Аа, зүүлчинд үйлчлэнэ. Тэгээ үйлчлэн хөтч хийдэг. За, өдрийн орлого хэд вэ? Нууц шүү дээ. Өдрийн авсан ханза доош. Жүз экшн стовмс цугаас 200 мянган голно гэнэ нэг. Хүнийхээ тооноос хамаарат. Аа, за. Гадаадын зүүлч төрөл бас нэлээ мөнгө олно. Гадаадын зүүлчтээс л их болно шүү дээ. Ялгаагүй 100-аас 200 юу, тий? Аа за. За танах ер нь адуу мал 5 хөшөө малтай гэж би харж ойлгож байна. Тэгээд тоо хідэн тоо тоо байна. Ер нь адуу хід байна. Малын сандар 80. Аа. Хой хон яма 200. А баг мал 200. За. Өхөр 20. 20. Өхөр 20. Адуу 15. Адуу 15. Аа. Тэмээ 10. Тэмээ 10. А за үхрээс ер нь дандаа сарлаг юм байна тий. Сарлаг. А за. Ер нь сарлагын сүүгээр нэг сайхан өтгөн сайхан шар цаагаад чанжуудаг юм байна. Тэр одоо нэг танах чинь одоо манай энэ баруун аймгийн монголчуудыг бодвол арх нэрдэг юм байна тий. Арх. Курт. Аруул. Арх нэрхгүй. Арх. Арх нэрхгүй. Арх нэрхгүй. Тийм болохоор энэ одоо энэ аруул чинь зузаан шар болдгийг юм байна тийм үү? Тий. За за. Одоо энэ сайхан нутгатаа ер нь өвөлтэй хаан юу яж байна? Өвөлжж байна. Гостов хай жирдэг. Гостов. Сагаан гол. А бас ойрх юм биш үү тийм ч юм. А за за. За тэгээд ер нь одоо 3 хүүхэд чинь цаашдаа энэ ч нөө нутагшиж мал аж ахуйтай туслах уу эсвэл бас сургалт сурах уу? Хадаар заргаа сабаг уух юм ааш болсон. Сабаг уух гэж. А? Савах сургууль сургууль. За за бүгд л сургууль сураал. Тэгээд одоо мал аж ахуйга хэн хариуцах болж байна? Нэг хүн мал гаргасан. Бүр болоор мал чинь. Бүр болоор. Нэг хүүхэд малчин болчихсон байгаа гинэ. Аа за за нэг хүүхэд малчин болоод тэгээд одоо 5 хүүхдээс чинь 4 сургууль сураад явах нь шүү дээ тийм үү? Thank you.
Алайтсыз. Эвэлг даян дасын Кадыр бабам колдос. Кетпес, сырыспесин, кең пейдбес, нетеген тилектеңиз кабылсын. Аллах. Ал. Үзэгчтэй ингээд явсаар байгаа Далтай таван богдынхаа төрөний айлаас нэг 10 км нэлээд бартаатай замаар явж байгаа дэрлээ. За яг энэ Далтай таван богдынхаа одоо бараг ноён оргилд нь нэлээд ойртож ивлээ гэж хэлж болно. За яг миний энэ хойтолд бол тэр мөсөн гол нь ингээд цагаараа харагдж байгаа тав харж байгаа. Одоо бид нар ийшээ машин явж болох газар хүртэл яваа доошоогоо тэр усгалаад урсж байгаа хэсэг рүү нь явах гээд зогслоо. За энд ирээд хүмүүсийн одоо сэтгэл маш их хөдөлдөг гэсэн. За миний сэтгэл ч гэсэн маш их хөдөлж байна. За ягаад гэвэл одоо энэ сайхан Алтайхаа одоо Алтай таван богдынхаа одоо ноён оргилд нилээн ойртож ирсэндээ одоо маш их баяртай байна. Мэдээж гадаа бол өнөөдөр айгүй сайхан байна. Бурхан Тэнгэр бас ивэж ах шиг байна үзвэчтэй. За ингээд цаашдаа энэ мөсөн гал руугаа явъя бүгдээрээ хам. Монгол Алтай нурууны Алтай таван богд уулын Монгол улсын хамгийн өндөр уул юм аа. За энэ чухалаараа Монгол орны дээвэр хэмээгддэг. За таван богд уулд нь Баян Улгийн аймгийн Цэнгэл сум, Улаан хос сумаар давнан оршдог. За таван богд уулд нь таван үндсэн оргилтой ба Монголын хамгийн том гурван мөсөн гол болох Потанины мөсөн гол, Александрийн мөсөн гол, Гранигийн мөсөн голууд таван богдод оршдог. За эдгээрээс хамгийн том нь Потанины мөсөн гол бөгөөд 14 орчим км урттай. За 1996 онд Алтай таван богд бол хотон хурган даян нуур ховд хар салаа цагаан салаа сонгонд ялт зэрэг голуудын аан савуудыг хамруулан Алтай таван богдын байгалийн цогцлбор газарт хэмээн улсын хамгаалтанд авсан. За 2012 онд Алтай таван богд уулыг төрийн тахилхад болон 4 жилдээ нэг удаа тахиж байгаа юм байна. За Алтай таван богд бол үндсэн 5 оргилтой. Үнд хүүтний оргил 4374 м.
За найрамдал оргил 4102 метр 7 түвшинээс дээш. За бүргэд оргил 4068 метр, малчин оргил 4051 метр, за өлгий оргил 4050 метр гэдэг ийм 5 оргилтой. За хүүтний оргил нь Алтай таван богдын уулын 80 оргил юм аа. За найрамдал оргил нь Монгол Оросын холбооны улс бүгд найрамд татагдаад улсын хилүүдийн уулзвар буруулсан цэгэм. За анхлан 1956 онд Монголын уулчид авирч байснаас хойш 700 гаруй уулчид авирсан ба гадаад дотоодын уулчдын авирах дуртай уул нь бол энэ хүүтний оргил болоод байна. За таван баг дуулын хүүтний оргил нь 2013 онд үндэсний газар зүйн хүрээлэнгээс гаргасан авирууштай шилдэг 10 уулын жагсаалтын нэг бичигдсэн байна. 7 сараас 9 сар хүртэлх хугацаанд цаг агаар тогтун тайван цэлмэг байх учраас замын багцаа мөсөн голын ангал гэх мэт баримжаалах шаардлагатай саад бэрхшээлүүдийг даван гарахад нэлээд амар байдаг. За гэхдээ цаг агаарын хувьд хамгийн тогтургүй газруудын нэг бол Алтай таван богд бол яхаар ухгүй мөн. За нэг өдрийн дотор нар шарж, цас хорж, шуурга тавих, бороо ороход энгийн үзэгдэл. За өөрөөр хэлбэл нэг өдөр дөрвөн үлрэлийн шинжийг та харж болно гэсэн үг ээ. За бид ч гэсэн одоо 6 сарын дундуур явж байгаа гэхэд одоо замд бол цастай хэвээрээ байсан. За өндөр уулын мөнх цас мөсөн гол ян сардаг уулын нуг хээрийн ландшафт экосистемийн онцлогийг төлөөлсөн үзэсгэлэнт байгальтай. За түүнээс гадна аргал, янгир, халуун буг зэрэг хөхтөн амтэн Эрүс хөрөн баавга хойлог тас ял зэрэг жигүүртний гол байршил болдгоро зайшгүй хамгаалах шаардлагатай нутаг юм аа. За малчин оргил руу бол хүмүүс одоо маш ихээр авирч одоо байх одоо би бас таарж явла. За ерөнхийдөө бол залуучууд бол тэр малчин оргил руу гарч тэр мөсөн дээгүүр цаст мөсөн дээгүүр бас алхалт хийдэг юм байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Мянган хот кофе шоп. Таван баг дуулынхаа яг одоо мороор бол 12 км яваад хүмүүс одоо энэ таван баг дуул руу ирэхэд ирдэг ян занцын зам байт юм байна. Тэгээд төвшөрл авахтаа яг тэрийг хилж авах хэвээр. А зарим нь болохоор одоо тэр Цэнхэр сумныхоо тийш тэндээс шууд 12 км явд юм байна. За бид нар болохоор шууд тэр саяны тэр нөгөө буусан Казакалийнхаа тэр Их Огор гэдэг газраа шууд машинаар яваад ирлээ. Тэгээд энд яг уулынхаа яг ингэрт буугаад маш алхаад ирж 12 км мороор аялахгүй. Мороор одоо аялахад бол мэдээж залуучууд хүүхдүүд бол мэдээж кафе та гоё байх. Ер нь тэгээд бас мориноос унч чаддгүй хүн бол бошдох хаюултай. Тэгээд би энэ замыг сонгосон. За тэгээд энэ Потанины мөсөн гол мөсөн гол одоо тэндээс урсаж ирээд за энэ чинь нуур үүсгэдэг юм байна. За энэ нуур нь болохоор энэ уулаас одоо олон жил мөсөн дор байсан уулаас гарч байгаа энэ хайрхтаа нийлээд тийшээг нарийн гол болж урсаад тэр нь одоо бидний нэрлэл зансан сүүн гол болж урсдаг юм байна. Тэгэхээр бид нар тэрийг үзэх гэж явж байна үзэгчтэй. За энэ хавийн уул бол угаасаа энэ Потанины мөсөн голыг Оросын эрдэмтэн 1896 онд нээсэн түүхтэй. За тэгээд энэ ерөнхийдөө бол энэ одоо миний энэ харагдж байгаа хэсэг хүртэл битүү мөстэй байсан гэж байна. Одоо энэ мөс нь хайлсаар байгаад доороос энэ хайрах чулуу гарч ирээд за энэ хэсэгт яг нуур болж харагдаж байна. Тэгээ энэ яагаад тэр цагаан гол үүсдэг учир нь би харин сая олоод ерөнхийдөө бол энэ хайрнаас болоод цагаан өнгөтэй болоод урсдаг юм байна л да. Thank you.
Тэгээ тэр нөгөө Ботаниний мөсөн голоос бараг нэг 3-4 км орчим алхлаа. Тэгээд тэр нуураараа дайраад энэ нөгөө сүүн голынхоо одоо яг тэр өрхрөөний хэсэг дээр ирчээд байж байна. За энэ бол сүүн гол нь явсаар хагаад эхлээд нуурнаас нааш явсаар хагаад нилээ тогтун байж байгаа. За яг энэ уулын ороо дээрээс өрхрөө олж орж ирд юм байна. Тэгээ үнэхээр одоо энд ирсний хэрэг бүтлээгаа цаг агаар үнэхээр гайхалтай байна. Тэгээд та бүхэн энэ дуу чимээ энэ байгалийн үзэсгэлэн гоог одоо харж байгаа бах. Үнэхээр нар ээгээд цаана мөс одоо мөх цастаа уулс маань харагдаад нан ингээд сүүн гол маань урсаад үнэхээр гайхалтай байна. За тэгээд алтан шар зам маань үнэхээр сайхан байна. Тэгээд ийм сайхан бүчиг та бүхэнтэй хуваалцаж байгаадаа бас маш их баяртай байна үзэгчтэй. Монгол Алтай нурууны Алтай том богдын ууланд Ботанин Александр Граник гэсэн 10 гаруй том мөсөн гол байдгаас хамгийн том хамгийн урт нь Ботанин мөсөн гол юм аа. За урсах хавц нь 4365 м-с 2873 м-т явагддаг. За уулын эгц дээрээс явагдана гэсэн. За энэ мөсөн голыг 19-р зууны сүүлч 1876-аас 1880 онуудад Монгол нутгаар хоёр удаагийн газар зүйн судалгааны экспедиц зохион байгуулж байсан Оросын судлаач Эрдэмтэн Ботанин нэрээр нэрлэсэн. За мөсөн гол гэдэг нь уулархаг налуу газар олон мянган жилийн мөс цас хоригдлогдсон нэвтрснээс бий болж байдаг. За мөсөн гол бол ихэнхдээ мөсөлгийн үедээ үүссэн байдаг. За мөсөн гол нь өндөр уулын бүст хүндийн хүч тал газарт мөсний зузаан буюу өндрөөс хамааран мөн даралтаас шалтгаалan урсдаг. За авраг том мөсний бөгөнөрл гэж ойлгож болно. За Ботанин мөсөн голыг ус цагуурын хүрээлэн Япон улсын далайн шинжлэх ухааны технологийн агентлагийн уур амьсгалын өөрчлөлтийг утсан судлах хүрээлэн хамтран 2003 оноос хойш судалгаа хийж байна. За тэдний тодорхойлсноор бол Ботанин мөсөн голын мөс хамгийн зузаан хэсэгтээ 229 м хүрдэг. За хамгийн нэмгийн хэсэгтээ 77 м байт юм байна. За мөсөн гол өндөрлөг налуу хэсэгтээ 30 м жил. За тэгш талдаа 15 м жил гэж тодорхойлсон байна. За гэвч сүүлийн жилүүдэд дэлхийн дулаарлын нөлөөгөөр мөсөн гадаргын талбай эрс багасч олон мөсөн голууд хайлж устдах аюулд ороод байгааг нэг нь Ботанин мөсөн гол болж байна. За энэ Ботанин мөсөн голоор бид нар бол нэлийн явсан. За энэ Ботанин мөсөн голыг одоо бид нар манай монголчууд одоо сүүн гол гэж нэрлэж зарсан гол байна. Thank you.
За Баян Улгийн аймгаар аялах хайл маань үргэлжсээр байна. За Улаан Хос сумаар аялаад энэ Алтай Таван Багда үзчихээд за Баян Улгийн аймгийн Цэнгэл сумын нутагт орж ирлээ. Цэнгэл сумын нутгийн хойд тарж байгаа шивэ тайрах уулын бэлд байдаг одоо цагаан салаагийн хадны сүг зураг гэж бид нэрлэдэг хадны сүг зураг үзэх явжээ. За энэ хадны сүг зураг бол шин чулуун зэвсгийн үе, за хүрэл зэвсгийн үед одоо дээр үед ан хийж амьдрдаг байсан монголчууд маань за нүүдлийн ажхууд яаж шилджсэн. За түүнээсээ бүр одоо жинхэнэ босролгонгүй нүүдлчид яаж болсон тухай энэ хадны зурагт бол маш их уран дүрсэлсэн байдаг юм байна. За тэгээд бид нар тийшээгээ ямар ч юм явж үзэх гээд зориод явж байна. Зам бол мэдээж нэгэн хэцүү тий аял үржилсээр байна. За үзэгчтэй шивэ тайрхан гэд энэ алдартай хайрхныхаа биелд байдаг. За энэ цагаан салагийн хадны сүг зургийн яг дэрэгднээс би та бүхэнтэйг мэдчилж байна. За энэ хадны сүг зураг бол үнэхээр гайхалтай. За энэ бол одоо шин чулуун зэвсгийн үе, хүрэл зэвсгийн үед Монголын одоо эртний одоо өвөг дээдсэн маань ан ангандаг ажхуй ан одоо ан ангандаг байснаа яаж одоо мал ажхуй шилджсэн, мал нүүдлийн мал ажхуй шилджсэн. За сүүлдээ бүр сонгодог нүүдлийн одоо мал ажхуй шилджсэн талар энэ зургаас бол сайн харах юм бол үнэхээр харж болохоор. За энэ одоо иймэрхүү яг иймэрхүү хадны сүг зургнууд бол одоо Төв Аз, Сибирь зэрэг одоо мөн хятадын зарим газруудад бол яг ийм сүг зургнууд хадны яг ийм одоо төрлийн сүг зургнууд бол маш ихээр байдаг. Боловч цаа яг энэ хэсэг бол үнэхээр ингэж олноороо ингэж энэ одоо энэ том хадан дээр шүрл энэ том хадан дээр маш олноороо байгаа. Одоо тийм учраас энэ нэг бол одоо дэлхийн соёлын өв, ЮНЕСКО-гийн соёлын өв 1994 онд бүртгэсэн юм байна үзэгчдээ. За энэ бол үнэхээр гайхалтай. Энийг одоо та бүхэн энд Баян Улгийн аймагт ирж заавал үзэх ёстой газар нэг бол яхаар гомбо байна. За ингээд бид ингээд зураг аваад үндэ энэ нарнаас сайхан энерги аваад үнэхээр сайхан гайхалтай цаг мөчийг ингээд өнгөрөөж байна. Баян Улгийн аймгийн Улаан Хос сумын нутагт Алтай Таван Багдын баг ойгоор усан цагаан салаагийн гол савд байдаг. За өргөнний хэмжээ нь 500 м, урт нь 15 км үргэлжилт нутаг тархсан за хадны сүг зураг байдаг. За шин чулуун зэвсгээс хүрэл зэвсгийн үе хамарсан нийт 8000 жилийн түүхийг агуулдаг юм бэ. Эрт балар цагийн хүмүүсийн хойч үедээ үлдээсэн зурган захиа гэж хэлж болно. За нийтээ 10 гаруй мянга сүг зураг тоологдсон. За өөрөөр хэлбэл тухайн үеийн уран зургийн галерей гэж хэлж болно. За хамарсан талбай хэмжээгээр Монголд хамгийн том төдөөгөө дэлхийд томоохон дурсал тооцогдсон юм байна. За 1994 онд Монгол, Америк, Оросын эрдэмтэд хамтран судалж судалгааны үр дүнгээ нэгтгэн 1999 онд Парис хотод хэвлүүлснээр дэлхийн археологийн салбарт одоо танигдсан гэж хэлж болно. За зэрлэг, үхэр, адуу, буг, янгир, аргал, чон, гаха, баавга, загас, шуу зэрэг олон төрлийн ан амьтанд төрсэн зурснаас гадна мор унсан хүмүүс, ан гөрөө хийж буй анчид, байлдаж буй цэрэг дайчид, морин тэрэг, жолоодсон хүн зэрэг дүрстлүүд одоо маш олноороо байдаг. За тухайн үеийн ангийн амьтан, за гаршуулж буй амьтад, за өдөр тутмын ажил үйлээ энхүү 8000 жилийн туршид үе улирлуулан үргэлжлүүлэн зурж үлдээсэн үнэхэрийн гайхамшигтай. За энэ гайхамшиг бол одоо нэг өдөржин хараад ч
ханахгүй маш юм нарийн одоо үзэж харах юм байлаа шүү. За ийм урт он цагийн туулж нар салхинд бүдгэрсэн ч үндсэн шин чанараа алдалгүйгээр өнөө хүрсэн ямар их үндсэнтэй дурсал болохыг гэрчлэнэ. За энэхүү гайхамшигтай байгалийн галерей нь өнөө цаг үед дэлхийн олон орны жуулчд, дотоодын аялагч нар, олон улсын эрдэмтэн судлаачдын анхаарлыг татаж үнэхээр зорих хүмүүсийн тоог жил ирэх тусам нэмэгдүүлж байна. За гэвч тойруулан хамгаалт хийж, хамгаалтантаа авч аялч урчин томоохон бүтээгдэхүүн болох нь зохистой гэж бодож байна. За эсвэл энэхүү дурсалт газар түүхэн бичээстэр хин нэгэн нэрээ бичсэн хүмүүсийн ухамсарын доройтлоос болж баларч устдах аюул энүүхэнд байна. За энэ одоо өвөг дээдс маань өөрсдийнхөө ахуй амьдралыг яаж энэ сайхан одоо бидэнд хойч үедээ үлдээсэн энэ сайхан одоо дэлхийн хүртэл соёлынхоо өвд бүртгэж авсан газар энэ одоо ган чимэг 2004 он ганс хүн гэд айч энэ сайхан одоо зурган дээр айчаад юмар сийлээд ингээд бүр ингээд зураад хайцсан. Энийг одоо болио одоо телевиз үзэж байгаа одоо эрхэм үзэгчд хүүхдүүдээ одоо та бүхэн одоо энийг ийм явдал дахиж гарахгүй байвал зүгээр шүү гэдэг би одоо өөрөө ирэхгүй хэлмээр санагдлаа үзэгчдээ. Одоо энэ бол зөте үнэхээр энэ сайхан зураг дотор л үнэхээр айгүй муухан харагдаж байгаагүй гутааж байна. Шивэт хайрх бол одоо яг энэ хавийн нутгаар бол манай туваа үндэстэнгүүд маш ихээр амьдрдэг юм байна. Тэг ер нь туваачууд амьдрдаг гэж хэлж байна. За энэ шивэт хайрхан бол тэдний хувьд бол одоо жийхэн шүтэн болсон уулын юм байна. За энэ бол мэдээж дархан цаацтай бол энэний дээр байгаа тэр янгар одоо маш ихээр байдаг гинэ. Зарим энэний дээр гарч үтсэн хүмүүс бүр 200 бараг нэг хоттой хон шиг янгар энэ дээгүүр бичиж явдаг гэж шүү. Тэгээд энэ уулын бэлт холоос харахад нэг тийм жижигхэн уул харагдаж хүрээд ирсэн ч гэсэн үнэхээр сүртэй хайрхан байна. За энэ хайрханы яг энэ өвөр тал энэ одоо дэлхийн соёлын үйл багц одоо цагаан салаатын хатны сүг зураг байт юм шүү үзэгчтэй. Тэгээд бид Үлгийн хотоороо дайрж ирээд за тэгээд Үлгийн хотоос одоо энэ лакшери Альфорд клубын хитэн залуучууд бидрийг ингээд гаргаж өгөөд за тэдний нэг нь бас бидрийг гертэ ураад за бас нэг өшөөний казак айлаар ураад тэд нар бүгд бидрийг гаргаж өгөөд замд үдээд тэгээд бид бүлэг сэлт өгөөд бүр үнэхээр гайхалтай арт түмэн байна. Үнэхээр энэ казак арт түмний одоо энэ найрсаг зочлонтгой занг бол би одоо Казахстанд явж байхдаач бас одоо маш их гайхаж байсан. За одоо бид нэр бас ингээл танихгүй мөртөө бэлэг сэлдэгэл хотоос гаргаж өглөө. За ингээд би толб нуураар орохоор замдаа гарлаа. За энэ Үлгийн хотоос гараад бас нэг гайхсан зүйл гэвэл зам бол үнэхээр гайхалтай. Энэ одоо энэ Үлгийгээс ховд руу ордог энэ мянганы зам бол одоо бас үнэхээр сайхан замуудын нэг байлаа. За ингээд үнэхээр сэтгэл өндөр Үлгий Баян Үлгийн аймгаас буцаж байна үзэгчтэй. Thank you.
Баян Улгийн аймгийн төв Улгийн хотоос урууш зүгт байрладаг. За Улгийгээс ховд хот орох замын дагуу толб нуур оршдог. За энэ нуур нь зүүн өмнөөс баруун хойш сунж байрладаг. За нуурын хотгор бол Цэнгэг устай, мөсөлгийн гаралтай нуур. За хамгийн урттаа 21.5 км, өргөн 6 км хүрч, усны мандал нь нуурын зүүн урд 2089 м. За баруун хойд хэсэг төргөний голын хавьда 2079 м байна. За толб нуур 1000-аас 1500 м-ийн хавьтай харьцах өндөртэй хад асах бүхий нүцгэн уул нуруугаар хүрээлэгддэг юм байна. Нуурын эргэн тойрны уулсад эртний мөсөлгийн улмаар ажиллагддаг. За одоо хэрн хөнгүү нуруу хатуугүй уулс зэрэг зарим уулын оргил баг зэрэг үлдэгдэл мөс цас нь харагддаг. За толб нуур нь илүүдл усаа төргөн голоор ховдголын баруун гарын цутгал өмнө гол дөх боловч хуура ганд ууд нуурын төвшин доошлоход ширгэж гадагш шурсалгүй болдгийн байна. Толб нуурт бол хүмүүс амарч зугаалж загасчлахаар их дуртай байдаг. За толб нуурын эрэгт буудалж тухлах хэд хэдэн сайхан газрууд байдгийн байна. За тэдний нэгэнд нь бид нар ирсэн. За толб нуурт усны нөмрөгт бүргэд, за эдлэг шонхор, гангар хүн, ангир зэрэг хар галуу зэрэг олон зүйл шууд олноор ирж сусдгийн байна. За энэ нуурт Алтайн сугас, Монгол хадрын зэрэг хэд хэдэн зүйл загс элбэг байдаг гэж байна. За нуурын урд үзүр толб сам оршдог. За толб сам нь аймгийн төмөөс 76 км. Энд бол Жантеке, Шибирагэр омгийн казакууд голчлон амьдардаг юм байна. За үзэгчтэй ингээд үлгээгээс баахан хүмүүсээр үдүүлээд сайхан дайлуул, цайлуулад ер нь бол одоо үлгээ ер нь энэ Баян Улгийн аймгийн одоо арт хүм бол үнэхээр сайхан сэтгэлтэй. Гэр орондоо уурайл гаргаж өгөөл, бэлэг сэлтгөө, сая одоо нэг хамтаад надад бэлгэлсэн одоо бүгд гаргаж өгөөл, хоол унд хийж өгөөд бэлэг сэлтгөөд ингээд бид нар одоо үлгээгээс 34 км-ийн зайд байдаг толб нуур хэрэг дээр ирээд байна. За толб нуур бол мэдээж маш одоо цэнгэг устай 84 км квадрат газар нутгийг эзэлдэг. За өргөөшө уртааша 21 км, өргөөшө 7 км нэлээд том нуур байна. За энэ нуур бол мэдээж урагшаага төрсөн нэлийн хэдийн юм арлуудаас тогтцоо нэг арал дээр нь ирчээд зогсож байна. За энд бол үнэхэрийн одоо хүмүүс аял зугаалах цэнгэг устай болохоор энд ирээд нэг цай хоолоо хийгээд идэхэд бол үнэхэр гайхалтай газар байна. За энд бид нэг хитэн хөөгтүүд зугаалж байгаа та таарад. За энэ хавийн хогийг нэг жоохон энэ хөөгтүүдийг урайлж байгаа цэвэрлээд сайх машин дээр хачаад явж байна. За ер нь бол энэ нутгийнхэн тэгснү яасан ер нь хаа газар явж хахад ингээд хог маш их тарьсан байна. Тэгээд бид нэ болцоогоор нилээн хитэн оо хогны уут аваад гарсан. Тэгээд хогоо сая түүгээд машин дээр аччихлаа. За энд бол одоо үнэхээр сайхан байна. Одоо яг энэ одоо яг эрэг дээр нэн ширдгэн энэ юм хайрга чулуутай юм байна. За энэ хайрга чулуун дээр бол майхна хараад хонд хонд бол мэдээж айгүй сайхан шумуул байхгүй ерөөхдөө бол их сайхан цэнгэг өстө сайхан нуур шүү үзэгчтэй. За одоо би цаашаа ингээд ховд амиг руу явж байгаа. Айл маань үргэлжсээр байна. Thank you.
сайхан мөчийг та бүхэндээ хуваалцаж байгаадаа бас маш их баяртай байна үзэгчдээ. Олсон да, олсон да. Энэ ара. Энэ айлын бүх юмныхан түлхүүр энд байна. Очицгүй.